Баянгол дүүрэгт энэ жил нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар 19 төсөл хэрэгжүүлж байгаа. Мөн нийт 48 орон сууцны барилгын дахин төлөвлөлт зэрэг бүтээн байгуулалтын ажил өрнөж байгаа маа. Эдгээр ажлуудын гүйцэтгэлтэй нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд танилцлаа. За Баянгол дүүрэгт хэрэгжиж байгаа нийслэл болон орон нутгийн төсөвт 32 төсөл арах хэмжээ байна. Гэхдээ дүүрэгт хэрэгжиж байгаа зарим төсөлд оролцох байгууллага орж ирэхгүй байгаагаас шалтгаалan 13 удаагийн тендер амжилтгүй болсон жишээ байгаа юм. Тиймээс төсөлд оролцох байгууллагын сонирхлыг нэмэгдүүлэх эдийн засгийн хүчээр хэрэгтэй байгааг онцолж байна. Баянгол дүүрэгийн одоо энэ төмөр зам бүс толын 2 дугаар хороо гээд хуучин бол 40-50 жил болсон тийм 60 жил болсон байрууд байдаг. Энд бол дахин төлөвтэй асуудлууд олон жил яригдсан. Тэгвэл зарим одоо байршлууд дээр бол 13 удаа цонх шалгалт зарлаад орж ирээгүй юм тохиолдол байна. За харин өнгөрсөн жил жишээ нь энэ 9 шар гэдэг байранд бол урд нь томоор нь багцсан, багцж зарлагдаж байсан. Дөрөв багц болгоо зарсан, шамжилтаа явагдсан. Тэгээ энэний хүрээнд одоо шалгарсан компаниуд бол эхнээсээ одоо хон суудлаа бариад хэрэгтэйгээ тогтолцоод байлгаа бариад хэлсэн байна. За цаана хүсэж байгаа зүйл бол одоо төрөөс үндсэн дээ өөрөөр хүлээсэн байгаа. Одоо дэд бүтцийн асуудлууд одоо хүлээгдэх нь байна гэдэг зүйлийг ярьж байгаа. Энийг бид нар эх жилийн одоо зөвсөрөх талаар хооронд байл зүйлж, саналаа сүргүүлж, дулааны шугам татах ажлыг бол дахин төлтэй компани биш. Одоо төр талаас хариуцдаг, нийслэлээс хариуцдаг. Тэгээ ийм одоо асуудлуудыг бас газар дээр нь цааш танилцаа явж байна. Тус өрхт өрнөж байгаа бүтээн байгуулалтын ажлуудад нийслэлийн зүгээс дэд бүтэц гэрэлтүүлэг зэрэгт шаарлалтад хөрөг санхүү шуурхай шийдвэрлэж өгөхийг анзаллаа. Нийслэлийн хэмжээнд 45-60 тэрбум төгрөгийн төсөв яригддаг гэсэн бол энэ жил ихэд бид 700 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт яригдчихэв. Нийслэлийн хэмжээнд. Тэгэхээр энэ хэмжээгээр 10 гаруй дахин ингээд зарим одоо дүүргүүдийн төсөв ингээд өссөн баг. Тэгэхээр энэ хэрээрээ бэрхшээл гарч ирж байна. Ямар бэрхшээл тэгэхээр нөгөө газар чөлөөлөлт нөгөө төсөв төртөлтөй холбоотой. За өнөөдөр яг одоо энд байгаа толгомжж байгаа зүйл бол дахин төлөвлөлтийн хүрээнд дэд бүтцийн хань асуудлыг одоо төрөөс шийдэх хэрэгтэй. Тэр нь шаардлагатай 2.5 тэрбум төгрөгийн асуудлыг энэ цаашгүй шийдвэрлэх юм шаардлага энд байгаа юм байна. Энэ байшингаа өнөөдөр судлаад өгсөн дахин төлөвлөлтийг дэмжиж орон байраа судлаад гадуур байр төлөвлөлтөд явж байгаа одоо 40 гаруй өрхийн одоо асуудал байна гэсэн үг. Тэгэхээр энийг их жил тусгаж шийдэхгүй бол одоо ерхүүд мэн байранд орч чадахгүй нөхцөл байдал орно гэсэн үг. Тэгэхээр энийг жишээлбэл одоо яг энэ дээр нь бид нар ямар байдлаар шийдэх вэ? Нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаараа барьж байгаа сургууль цэцэрлэгийн барилгын ажлын гүйцэтгэл 85% та байна. За цэцэрлэгийн насны хүүхдийг 100% хамруулж сургуулийг 3 жил хэрэгжүүлэхгүй байх боломжийг бүрдүүлжээ. Манай одоо 23 дугаар хороо бол огт цэцэрлэггүй хороо байгаа. Тэр нь бол гэр хороолол байгаа. Тэр өндөрлөг дээрээс одоо үйл хүүхдүүдээ багнасны хүүхдүүдээ авч одоо наашаа 12 дугаар хороолол цэцэрлэгт одоо оруулдаг. Тэгэхээр цэцэрлэгт хамрагддаг. Тэр энэ асуудлууд дээр бол гол анхаарлаа хандуулж байна. Тэгээ өнөөдөр бол бас яг цэцэрлэгийн энэ нэмэлт одоо засгийн газрын тогтоолын дагуу хийгдэж байгаа ажлууд бол бас 100% та хийгдээгүй байна. Асуудлууд одоо нөгөө мөнгө санхүүгийн асуудал дээр бол нэлээд гацсан байдалтай юм байж байна. Нарны ороол гэж байгаа тийм нарны ороол бол одоо хэд төвлөрсөн юм хороол байгаа. Тэгээ сая үеийн өгсөн мэдээлэлээр бол жишээлбэл одоо 700 хүүхэд хамрагдаж чаддгүй энэ хүүхдүүдийг болов ингээд шахаж шахаад хоёр талдаа тийм 20 дугаар хорооч гэдэг юм бусад хороонуудаа шахаад ер нь энэ жишээлбэл ганцхан хороон дээр ярьж штеп тийм жишээлбэл 700 хүүхдийг бол бүрэн хамруулж одоо бүртгэлд оруулсан байна. Тус төгийн 7-8 дугаар хорооны Жавзран Жавийн гудамж буюу Чингүүн Жавийн гудамжнаас Гинтлийн эмнэлэг хүртэл 1.5 км хурц замыг өргөтгөн шинжилгээ ажиллав. За төвжирлэг бууруулах ажлын хүрээнд нийслэл 6 нөхөн гарц шаардлагатай байгаагийн 4 нь тус дүрэгт байгаа юм.